маш их ширүү харьцтай байна. Тэгээд ер нь бол их олон ер нь бол ихтэй хүмүүс бол магадаа зөвхөн нэгэн л одоо зөвхөн хөлттэй зөвхөн бас тийм болгож байна гэж байна. Тийм ерөнхийдөө аа хүмүүс бол эрэгтэй хүмүүсийг одоо ойлж болохгүй ч юм уу. Тийм ээ. Одоо ойлгохгүйгээр хүмүүстэй яаж хийх юм бэ? Ойлгох ёстой шүү дээ. Тийм. За ээж нар бол ерөнхийдөө тэгээд нэг эрэгтэй хүмүүсийг тэгээд нэг ерөнхийдөө нэг тийм барьцааны нэг хүмүүс чинь тийм ээжтэй айлх юм уу? Их юм уу? Тэг үл юм гин. Ингээд анаа нэг юм хариу бариу байжсан тийм. Одоо ирээдүйд одоо хооллох хүн ч гэдэг юм уу? Юу гэдэг чинь. За авнаар болохоор одоо хүүгээ нэг л том одоо сүм болох гэж байгаа юм уу? Энэ агуу том баас олгож төрийн хөрөнгө гэдэг тийм юм болох гэж байгаа юм мэдхгүй. Ингээд ингээд ерөөсөө эрэгтэй хөлтөг бол баас нь бол манайхан бол маш их буруу хүмүүжлэг юм шиг. Тэр эрэгтэй хөлтөг хөгд болж тэр хөгжих тэр процессд нь том юу татгалта саатуул саатал татгалта. Тийм учраас бол манад бол эрэгтэй хөгт бол дандаа буруу өгч чаа. Буруу өсч чаа. Буруу хөнгөж гэж чаа. Тэр бол ажиглагддаг. Ялангуяа одоо тэгэл охинтой хүүтэй байлаа гэхэд тэгэл хүүл юм хэлмэгдэж байгаа шүү дээ. Тэгэл энэ тэнцэргүй байгаа тохиол яг уу 1-5 ярцтай байхад. Ийм тохиолдол одоо тэгэл магадгүй одоо бид нэр эрэгтэй хүний одоо асуудлыг л одоо гаргаж тавих болов. Тэгээ эрэгтэй залуучуудын асуудлуудыг гаргаж тавих болов. Одоо тэднийг тэнхээ оруулах, тэднийг зөв хүмүүжил рүү татах, тэдэнд зориг хүч өгөх, шамдраах биш. Тэднийг хэрэглэх биш. Одоо тэгэл залуучууд чинь маш хэрэглэж шүү дээ. Тэгээ одоо янз бүр юм уучийн нэг залуу. Манай нийгэмд өөрөө энэ эрэгтэй хүнтэй хандах юм энд эрэгтэй хүнтэй харьцах тэр харьцаанд өөрчлөлт орохгүй бол бид нар мэдэхгүй. Манай нэгэн ч өөрөө эрэгтэй хүн дээ дайсагнаж шээ. Хата энэ сургуулиуд дээр яриа хийдэг гэж ингээ яриа хийгээх тийм ер нь үнэхээр би нэг энэ мэрэгжлийг эзэмших хэрэгтэй ч гэдэг юм уу? Өөрийн дипломны нүксууж гэнэ үү? Үнэхээр тэр хичээл сонирхож гэнэ. Гэхдээ яг ер нь бол багш асламаар л да. Тий. Миний нэг лекцийг 1-2 сонссны дараа бол тэгэл сайхан болдгоо. Бүр ингээд багшаас ламаар нь штэ. Багш өөрөө мэдлэгтэй чадвартай байх хэрэгтэй. Багш өөрөө оюутны залуучуудыг татхаар тийм чадварлаг байж ижил татна өгөхөөс биш. Муу багш нь одоо ямар оюутаа очих вэ? Тэгээд тоххой штэ. Тэгээд тэдний буруу биш. Тийм. Буруу бол одоо багштай байх хэрэгтэй. Залуучууд бол ер нь маш одоо ер нь юм штэ. Шинэлэг. Юм сурахад бэлэн. Тийм үнний төлөө явдаг залуу хүн бол маш их үнний төлөө явдаг залуу хүмүүс маш их тодорхой байдаг шүү дээ. Тийм маш их тийм зарчимч байдаг шүү дээ. Сүүлрүүгээ нийгэмд орж ирэл нийгэм төр залуучуудыг чинь сөхрөөгөл сөрхийн нөхөл айчдаг болохоос шүү. Тэр нэг тийм бэлдууч гуйсан ахаа ахаа гэсэн тийм хүмүүс болгож байгаа шүү дээ. Герман дараа 5 жил 15 жил герман дахад нийт 20 жил Тэгэхээр Монгол орны социализм 5 жил болсон. Тэгэхэд за яг л нөгөө арчил өгчснээс ажиллахаар байсан шүү дээ. Тэгээ арчил өгчгөөс өмнө 5 жил сурсан. Тий. Дараа нь арчил өгчсний дараа судалгааны ажиллаар яваад нэг 15 жил сурсан. Тэгээ тэр аль солод Германд байж хад энэ Монгол орны тухай ч юм уу ер нь мэдээлэл аваад ингээд юм бодогдсон тоо үргэлж. Үргэлж шүн зүйл шүү дээ үргэлж зүйл. Үргэлж Монголоо зүйтэлнэ. Тэгээ монголоор сайхан ярмаарс нэг юм. Ямар сандаа би ном бичээ сууж байгаа гэдэг тийм. Наад бол ярих монгол монгол байхгүй. Гүй яг хүмүүс байдаг л да. Гэхдээ миний хэмжээнд одоо тийм надтай нэг бас нэг нэг тийм үү. Тэгээд нэг сайхан ярьчих тийм залуучууд бол ихтэй зүгээр тийм. Яг одоо миний насан төрсэн мэдлэг олсолтой тийм хүмүүстэй чинь бас нэг харсан сайн дуулцаад монголоо яриад тэгээд монгол усын түүхээ яриад яг тийм суух тийм хүн хайдаг л да. Тийм үү гэдэгээр сүүл рүүгээ яг аваагтай хамт байсан гэсэн ч гэсэн эргүн чинь бас эргүнээ хайдаг шүү дээ. Тийм нэг сайхан ингэ нэг орой суугаад тийм нэг хүн хайдаг л да. Тэгэл тэнд байж байгаадаа үргэлжил мөнгөнд байхдаа үргэлжил ярьдаг байсан та. Нью-Йорк, Сан Франциско гэдэг Америкийн том том хотуудад China Town гэдэг байдаг. Тийм үү хятадын хороолол гэдэг. Тэнд хятад хүн очиад тийм үү яг нутгтаа байгаа шиг сайхан болдог шүү дээ. Санангоо уншаа тэнд нэг үсээ суулж аваад хятад хоолоо идэж аваад тийм үү хятад эмчээр эмчлүүлж аваад тэгээ тийм үү тэгэд Америк амьдрал руу ордог шүү дээ. Яг тэр шиг тийм мөнгөнд нэг тийм нэг монголчуудын хороолол гэдэг байдаг бол ямар сайхан байл гэж боддог байсан. Яа очих нэг тийм үү шавгаад нэг монголоор ярьж аваад нэг хоолоо идэж аваад санаа уншиж очиад
Тэгээд нэгдгээс тавтахтаа одоо нөгөө Герман эмчлэр амьдраад. Тийм хүсдэг байсан. Берлинд бол байдığım шиг байна тий. Берлинд бол байдаг гэсэн. Сүүлийн үед бол энэ үүсэж байгаа гэж хэлээ. Тийм бас нэг монголчууд нэг ингэ нэг ойртож байгаа. Хэдэн хүүхдээ нэг нэг. Өө би нэг хүүтэй. Одоо том одоо ойтнт Герман царж байгаа. Тэгээд за ирлээ. Монголд ирсэн чинь яг тэр үед явсан Монгол. Одоо ирэхэд харсан Монгол хоёр юугаар ялгаад? Баа нэг ялгаа бол байх мэт яг нэг ялгаа харагдахгүй. Одоо телевизэрчл манай энэ арслан амьх чи 20 жил хөгжөлтэй л гэж ярьж штэ 90 оноос хөгжлөг зүг хэлээд байгаа юм бэ мэд. Юг хөгжлөг хэлээ. Тэрийг хэлэх хэрэгтэй. Яг тэр хөгжлөг дэ үгээ хэлж болно да. Юу хөгжсөн байна вэ? Хүн хөгжсөн байна уу? Байшин хөгжсөн байна уу? Тийм үү? Тэр хөгжлөлтөө тодорхойлж хэлэх хэрэгтэй. Одоо хөгжлөг дэ бид ингээд дуурайд дуур. Юу хөгжсөн? Тэр үгээг нэг үрчлэн нэрлэх хэрэгтэй л да. Мэдлэг боловсрол төгжл гарав. Хүн хөгжв үү? Тийм. Гэр бүл хөгжв үү? Хайр дурлал хөгжв үү? Тийм үү? Жаргал завлан хөгжв үү? Тийм. Олон ажил хөдөлмөр хөгжв үү? Машин болоо юм байна шүү дээ. Боловсрол хөгжв үү? Тийм. Энэ худалдаанд байдгүй одоо. Ер нь гац хоёр бий лээ. Тийм. Өгчээсэн. Одоо би шинээр энд ирсэн хойноо бас жоохон засварлаад шинээр хөвлөх гээд одоо сэвлөгчөөл хаалта. Тийм. Тэгээд бүр нэг жоохон нэг сайжрал хийсэн л дээ. Энэ бол ном болол дандаа сайжрч явах хэрэгтэй л дээ. Тийм. Яг бол энэ хөрөнд чи миний мэдлэг туршлаг бас сайжрч байгаа учраас. Одоо энэ юунуудтай эрдэмтд гэл одоо нэг ваахан залуучлаа л даа. Телевизээр л одоо ингээ харахаар доор нь доктор, профессор амар их гуншинтай. Тэгээ нэг тийм өөрөөрөө биш ярьдаг. Эрдэмтдийн хэлбэртэй ярьдаг хүмүүс ихссэн байл та. Энэ нөхдөдтэй нэг хаз мэтгэлцгээд нэвтрүүлэгэнд өөрөө ирэх үү? Одоо мэд хүн ирэх хүн байгаа мó бөө мэд. Тий, би бол одоо дуртай л ярьд. Би бол дуртай л ярьд. Тий. Би бас нэг л бодоод байгаа юм л та. Аа. Аягүй их доороо гуншинтай. Тий. Тэг хөдөлгөөний хэлбэр нь өөр их биш хүмүүсийг өрөө. Бас нэг хүмүүстэй ингээ ярилцаад хахаар нэг худлаа үзүүлсэн хүмүүс аягүй их болчихлоо. Тэгж байгаа яа гоонд нь үннийг нь ярилвэл л тээ. Тэгвэл эргээд энэ оюут хүмүүст хэрэгтэй юм даа. Одоо энэ өөр дүр биендээ суулгаад явж ах. Гүүгүү ерөөсөө бүр аюу тийм сонир байдаг шээ. Одоо би ч одоо шинэ тооны хэвтэн дээрсэн. Одоо энэ их сургууль бас лекц энэ төр ингээл уншиж чая. Тэгээд одоо өөрөө ч сайн хэлсэн нэгээр профессор гэж яваад хүмүүс л шээ. Зүг зүгээр сууж яснаар нэг хүн ороод ирэх юм уу? Эсвэл нэг олон хүмүүсийн өмнө гарах ч юм уу? Тэгмэд бол шал өөр болчихтой. Тий. Тэгээ намайг таних болчихтой. Бүр сүүлргээ бүр танихгүй. Хажуудаа байгаа мартчихтой. Тий. Яаж тэгж одоо тийм одоо нийтх бод төр одоо сармагч юм чинь юу чин тий. Тий одоо тийм зоопаркийн амт шиг. Зоопарк ч одоо нөгөө нэг амттай үздэг хүмүүс өрөөд ирэхээр тэд ч бас жоо өөр болตก гэсэн шүү дээ амттай бол чинь тий. Тий одоо тийм болж байгаа юм яа. Таалагдах гал тий. Нөө таалагдах гал тий. Тий. Зүгээр л хүнээрэл байх хэрэгтэй шүү дээ. Байгаагаараа л байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй одоо тэгээ нэг хизээч тийм биш мөртлөө нэг тэрхүү хугацаанд тэрхүү агшин нэг тийм болох гэж өөрийгөө тэгж одоо зовоох хэрэг айч юм уу ч юм. Нэтэмтэй шттэ ер нь бол хөвчтэй байдэн шттэ одоо энэ сургуулийн дээр профессор гээл энэ шинжлэх ухааны дээр профессор гээл байгаа нэг хүмүүс чинь одоо би нэрийг хэлэхээ одоо болий. Хүнд шттэ хүнд. Нэрийн чилээд яах вэ? Тэгээ өөрөөсөө хүмүүс мэддэг л дээ. Хилдгүүл болохоос шттэ. Тэгвэл манай гавьяку гавьятууд гэж үүд дуучт те. Нэг ч дуун хүн төрөөгөө мөртлө гавьятаа. Тэг дуучин хүн бол яг нь гавьятаах цаавд авахгүй л те. Дуучин бол зөвөр яах вэ? Заалыг хэр дүүргэж чадчихна одоо тэгэл тэргээрэл тийм штэ. Тийм штэ. Одоо заал дүүрэхгүй бол одоо тэгэл ойлгомжтой штэ. Тийм. Тэрнээс одоо тэр гавьят юм байна. Шахан бол утахгүй байхгүй дуучин. Урлагч нь юм тэгэл урлаг штэ. Манайд бол гавьяат болох гэж урлагт ир очиж шээ. Тэгээд заал дүүрэхгүй байнег үл тэр нь хамаагүй биш юм шүү. Тэгвэл одоо тэг ямар их дуудаад шээ. Тэг заал дүүрэхгүй байх чинь одоо дуудаад одоо гэртээ дуудах юм уу одоо яадаг юм. Одоо нийтийн дураг поп энэ одоо энэ аль дуунуудын нийлүүлс бол Монгол дуунаас. Монгол дуунаас уу? Гэхдээ нэг ч одоо дуунууд би одоо нэг сонсдог шээ. Ер нь бол тий яг уу зөвөр яг уу текст нь бас нэг юм хэлээд байвал би бас сонсдог л доо. Тийм ээ бас нэг хэлэх гэсэн текстээ үү. Тэр юм дээр бас нэг жоохон нийгмийн шүмжилсэн ч юм уу тийм текстээ дуунууд бас айтайхан дуу байнгээ сонсдог. Тийм.